Дагийнхаа бичлэгээр та бүхэндээ хүний одоо эд эрэхтэнтэй холбоотой 10 хэл зүгийг зааж өгөх гэж байна. За, эхний хэл зүг нь болохоор кире кюрида буюу чих тавих гэсэн утгатай хэл зүг байна. За, минсүнэн сонзэниме яагэрэ ки кюрио тирота минсу багшийнхаа яриаг чих тавин сонссон гэсэн утгатай өгүүлбэрлэж байна. Кире кюрида гэхээр чих тавин сонсох, анхааралтай сонсох гэсэн утгатай. За, кига ярда гэдэг нь чих зөөлнтэй гэсэн утгатай хэл зүг байна. За, ки гэдэг нь чих байгаа тийм. Ярда гэдэг нь нимгэн гэсэн утгатай. Нимгэн гэсэн тэмдэг нэр байна. За, чихэн нимгэн буюу чих зөөлнтэй гэсэн үг. За, сүүжинэн кига ярбун го катаё. За, сүүжин гэхээр чих зөөлнтэй юм шиг байна гэж байна. Кига ярда. За, бусдын үгийг сайн сонсдог, бусдын үгэнд их оромтхой хүний кига ярбун сарам гэж хэлгэнэ. За, нүний нобда гэдэг нь шаардлага өндөртэй. За, нүн гэдэг нь болохоор нүд гэсэн үг тийм. Нобда гэдэг нь өндөр гэсэн үг. За, нүд нь өндөр буюу за одоо бусдыг одоо доогоор биш нэлээд дээгүүр хардаг. Шаардлага өндөртэй гэсэн утгатай. За, үри өннөний нүний нупасо. За, манай ихч одоо шаардлага өндөртэй болохоор за, венман хан намжанын маамэ андро хэё. За, хэр баргийн залуус сэтгэлд нь таалагддгүй гэж байна. За, тэгэхээр нүний нупта гэдэг нь болохоор нэлээд одоо шалхуур өндөртэй хэр баргийн одоо хүнтэй уулздгүй те тийм хүнийг нүний нупан сарам гэж хэлгэн байна. За, нүнцэр буда гэдэг нь ай тал харах гэсэн утгатай. За, намэ нүнцэр пунэнгэ номуу химдэр оё. Бусдын ай талыг харах нь үнэхээр хэцүү байна гэсэн үг хэлбэр байна. За, нүнчига обда гэдэг бас үг байдаг. Нүнчига обда. Эсвэл нүнчига идда. За, бас нүнчига бареда гэж өгдөг байгаа. За, нүнчи гэдэг нь одоо ер нь бол бусдын одоо яг яамаар байгаа, юу хүсэж байгааг нь хараад шууд ажиглаад мэдхийг хэлж байгаа. За, нүнчига обда гэдэг нь болохоор одоо тийм чадвар муутай гэсэн үг. Бусдын одоо яамаар байгааг нь ерөөсөө хараад ажиглаад мэддгүү анзаарга муутай үнийг нүнчига авта. За, нүнчига идда гэдэг нь маань болохоор маш анзаарах сайтай, мэдрэмж өндөртэй хүнийг нүнчига идда. За, нүнчига бареда гэдэг нь одоо тэр нь одоо анзаарах одоо бусдыг анзаарах чадвар нь маш хурдан хүнийг нүнчига бареда гэж хэлдэг баха. За, солонгос хүмүүсээр ер нь бол хамт ажиллаж байгаа хүмүүсээсээ одоо ер нь бол анзаарах сайтай байхыг маш их шаарддаг. Одоо нүнчига барын сарам бол тэгээ чуваанын сарам дээр хангуу сарам дээр. За, тэгээд нүнчири пуда гэдэгээр бусдын ер нь ай тарыг талыг харахыг хэлж байгаа. За, суни кда гэдэг нь одоо ямар нэгэн зүйлийг их хэмжээгээр хийдэг. Одоо хоол хийх юм бол маш их хоол бэлддэг тий. Хүн бэлэг өгөх юм бол маш их өгдөг ч юм уу. За, ер нь бол хоолн дээр маш их хэрэглэгддэг байгаа. Үри омонинэн суни косо өмсгэр бутун сибин бун чондо мандэроё гэж байна. За, манай ээж за суни кда гэдэг нь шууд утгаараа гар нь том гэсэн үг байгаа тийм. Кда гэдэг нь том, сун гэдэг нь гар. За, том гартаа болохоор гэж бид нэр одоо шууд хэлэхгүй тийм. За, маш одоо өгөөмөр гэх юм уу. Тийм учраас хоолыг ихэнхдээ 10 хүний порцор хийдгээ гэж байна. Сибин бун гэдэг нь 10 хүний порц гэсэн. За, иби мугобта гэдэг нь иб гэдэг нь ам. За, мугобта гэдэг нь хүнд. За, ам нь хүнд буюу нууц сайн хадгалдаг хүний иби мугомын саран гэж хэлгэнэ. За, май анай гоя. За, хэлэхгүй ээ. На иби мугомын гоя чи. За, намайг нууц сайн хадгалдаг гэдгийг мэднэ үстэй гэж орчуулдаг юм. За, намайг одоо ам хүндтэй гэдгийг мэднэ үстэй гэж хэлж тээ. Нууц сайн хадгалдаг. Иби кабьобта гэдэг нь төрөвчийн иби мукобта гэдгийн эсрэг утгатай. Кабьобта гэдэг нь хөнгөн гэсэн үг. За, ам нь хөнгөн буюу ам султай өвний хэлгэнэ. За, минсу анте маражима. Минсуд хэлэх хэрэггүй. Иби ярбаса анде. За, тэр болохоор ам султай учраас болохгүй гэж байна. За, иби мукобта гэхээр ам хүнд буюу нууц сайн хадгалдаг. Иби кабьобта гэхээр ам нь хөнгөн буюу ам султай хүний гэдэг байна.
За пега апуда гэдэг маань гидс өвдөх пэ гэдэг маань гидс тэ. Апуда гэдэг маань өвдөх гэсэн үг нь. За гидс өвдөх буюу атаархах гэсэн утгатай. За одоо хин нэгэнд одоо атаархаар одоо гидс нь өвддгөө гэсэн ойлголтоор ер нь гарч ирсэн байгаа. За чингүүга чумн хайсаа чижиг хэсэ пега апасаа юу. За найз маань сайн компанид үнэхээр сайн компанид ажилд орсон учраас гидс өвдсөн буюу атаархсан. Сотготой. За пари нобда. Пай гэдэг нь хөл. Нобда гэдэг нь өргөн. За өргөн хөлтэй биш. Энэ болохоор олон танилтай гэсэн утгатай. Үри нампионен пари нойбосо морунын сарами опсоё. За манай нөхөр одоо өргөн хөлтэй буюу олон танилтай учраас танихгүй хүн байхгүй гэж. За пари нобда. Энийг болохоор бас арай өөрөөр Мадам Пэй гэж хэлдэг байгаа олон танилтай хүнийг. За энэ тохиолдолд болохоор Пари Нойбосо гэдгийн оронд Мадам Пар Ирасо гэж хэлж болно. За Огега Капьота гэдэг нь мөр хөнгөрөх. Аа мөр нь хөнгөн гэсэн утгатай тийм. Капьота гэхэр хөнгөн. Аа Оге гэдэг нь мөр гэсэн утгатай. За номо когжон инэнде үнэхээр санаа зовсон чинь мудангэ чайдээсо окэга капьёжоссоё. За бүх зүйл сайн болоод мөр хөнгөрсөн. Боёо одоо санаа амрах гэсэн утгатай хэлцүүг байна нэ. За тэгвэл бүгдээр хамтдаа өнөөдрийнхөө бичлэгээр 10 хэлц хүний одоо идэрэгтэндээ холбоотой хэлцүүгийг сурлаа. За дараа дараачихаа бичлгүүдээр бүгдээр хамтдаа хэлцүүг за мөн зөөрчцэн үгс тэгээд хэрэгтэй одоо харьцсан яриа өгүүлбэр гэх мэт олон зүйлсүүдийг сурах болно. Манай цогёог та бүхэн subscribe дараач дэмжээрэй. Дараачихаа бичлэгээр эргээд уулзцгаая.